За амар мэнд байцгаана уу. За эдгэрлийн өргөө подкастын маань энэ удаагийн дугаарт манай мөнх тогтох гэж үргэлжлэн ирсэн байна. Тэгээд бид бүхэн эдгэрлийн өргөө подкастаа хийж эхлээд одоо 4 дугаар явагдаж байна. Тэгээд өргөөнөөр маань ирсэн гэж зочдод хүмүүс одоо эдгэрчлээ гэдэг мэдээ энэ төр сонснонгууд нь зайл ороод тэр подкастт ороод та өөрийнхөө сонин сайхнаас яриачаа гэж энгийн маягаар л үндсэнд явж байна да. За тэгээд өнөөдөр манай мөнх тогтох ихч маань бас яг ирж таарад шууд л ингээд авч ирж ирээд яриагаа хийх гэж байна. За та маань одоо эдгэрлийн дасгал хөтөлбөрт хизээ орсон бэ? Ямар шалтгаанаар орсон байгаа вэ? За би чи өнгөрсөн 2024 оны 12 сарын 5-наас энэ жаргал агшихын сургалтанд орсон. Ер нь бол эдгэрх одоо зорилготой эдгэрх гэж орсон. Тэгээд ямар өвчин байсан гэхлээр өнд өвчний хорт хавдар. Тэгээд сөүлийн шатандаа байна гэд. Онш нь хэдэ онцлогдсон бэлээ? Оншуулах дээр 2024 оны 10 сард онцлогдоод хаалгаанд өгн орсон. Тэгээд тэрний дараагаар нөгөө хим эмчилгээнд орхолоод ингэсэн чинь хэвлийгээр тархалтай байна гэд. Тэгэл энэ жаргал агшийн хичээлийг манай охин хэлж өгөөд тэр маань бэр охин маань хэлж өгөөд тэгээд одоо энд сургалтанд орсон. Тэгээ одоо сургалтандаа явсаар л байна. Одоо ингээд тэг бүтэн 1 жил болцсон ингээ явж байна. Ерөөсө тасраагүй тэрнээс хойш. Зүйтэй. За тэгэхээр 12 сарын 5 гэсэн чинь жилийн өмнө за 10 сард нь жилийн өмнө 10 сард онш тогтоогдоод та 12 сард онлайн хамрагдаад эхэлсэн байж тийм ээ. За тэгээд хөтөлбөрт хамрагдаад явж байхад танд хизэнээс одоо ингээд үр дүн гарч ирсэн бэ? Нөгөө хагалгаа орцсон байна. Дунд нь одоо тэгээд бид нар чинь яадаг хөрөнгө химийн тариамаараа гэж явагдаж тэр мэрийгээ та давхар явж ирсэн үү? Яаж явж ирсэн гэсэн үг лээ? Ер нь давхар явж ирсэн. Зүйтэй. Хим эмчилгээ яг 21 хоногийн давтамжтай ингээд 6 удаа явсан байгаа. Жаргал агшихын хичээлд болохоор 12 сарын 5-наас ороод ингээд яваадсан. Тэгэл ер нь бол надад өрдөн өгч байгаа нь мэдэгдсэн. Өөрт мэдрэгдсэн. Тийм болохоор би ерөөсө таслаагүй явсан. Тэгээд одоо ч ингээл явсан хэвэрэл. Зүйтэй. Тэр ч одоо ингээд 21 хоног химийн терапевт ороод явах чинь дунд нэг шинжилгээ нөгөөд идэг шүү дээ. Тэгэхээр аль үеэс нь танд ер нь шинжилгээний үр дүнг нааштайгаар одоо иргэсэн гэх юм уу? Тиймэрхүү хизээс болсон бэ? Ер нь бол нөгөө нэг 3 сар биш 3 удаа хим хийгээд тэгээд шинжилгээнүүд өгдөг байхгүй юу? Зүгээр яг явцын дундх хим эмчилгээний юу бол сард 2 удаа шинжилгээ өгдөг. Нөгөө нэг томограф болохоор 3 удаагийн хим яваад томограф өгдөг. Тэгээд 1 сард 3 удаагийн хим явчихад тэгээд томограф өгсөн чинь гол нь нөгөө томографаар тархалтыг л харж байгаа юм л да. Тэгсэн чинь тархалт маань яг баг зэрэг багассан байна гэд 1 сард тэгж гарсан. Тэгэхээр одоо баг зэрэг багассан байна гэхлээр яг хим эмчилгээ явж байгаа эмчилгээний ч үр дүн байгаа л бах. Тэгээд би энд хамгийн гол нь өөр айгу итгэл үнэмшилтэй явж исэн болохоор миний тэр итгэл үнэмшил надад бас тодорхой хэмжээний эдгэрлийн процессын дотор явж чинь гэж би тэгж итгэж исэн байхгүй юу. Тэгээд аль аль нь л одоо надад үр дүнгээ өгч ин тал гэж ингэж л бодож явчихсан. Зөв. За тэгээд одоо миний санагаа та маа нөгөө жаргал багшийн нөгөө мянган эдгэрлийн баяр дээр төгс эдгэрэлд бас амрагдсан шүү тийм ээ. Тэнд бол одоо таны ингээд мэдээж үзүүлэлтүүдийг хараад шинжилгээгээр тухайд эмчнэр ажиллаад ингээд үр дүн гарсан байна гэсэн байж байгаа шүү тийм ээ. Тэр үр дүн нь ямархуу үр дүнгууд байсан бэ? Тэр болохоор анх нөгөө 10 сард онцлогдоод тэгэд онцлогдсон анхны тэр нөгөө томограф тэгээд нөгөө хавдрын маркер янз бүрийн шинжилгээнүүд байгаа бүх шинжилгээнүүд өгсөн байхгүй юу. Тэгээд 1 сард чинь нөгөө шинжилгээнүүдэд дахиад ингээд өгж байгаа юм. Тэгээд харьцуулт хийгээд тэгсэн чинь нөгөө харьцуултаар минийх их сайжирсан гарсан байхгүй юу. Тэгээд эцсийн шатанд байсан шүү дээ тий. Тэгээд сүүлийн шатал гэж юм шилжижсэн. Тэгэл тэр 1 сарынхаар бол тархалт тентэр бол нэмэгдээгүй харин ч одоо баг зэрэг багассан байна гэж гараад тэгээд
ер нь бол нэлээ үр дүнтэй байна да. Гэт би тэгээд энэ жаргал багшийн хичээлд бол бүр туйлаасаа аягүй бүр чин сэтгэлээсээ итгэжсэн. Би яг эдгэрнэ л гэж бодож энд тэгж тууштай явсан. За зүйтэй. За тухай та одоо ингээд онлайнаар хичээлээ сонсох тэр энэ хичээлийг яаж хийдэг гэсэн бэ? Аль хичээл нь хамгийн их илүү одоо бид нар ч эдгэрлийн 10 байгаа шүү дээ. Би бол ерөөсө матрагаар энэ эдгэрлээ хөдлөгсөн гэж боддог шүү дээ. Тэгээ ерөөсө энэ матрагаар л яг миний эдгэрэл хөдөлсөн. Тий. Тэгээд нөгөө тохируулга гэж байдаг шүү дээ, тий. Надад ч одоо тохируулга нэлээд гарсан шүү дээ. Гүйлгсэн яг энэ жаргал багшийн хичээлийг сонссны маргаашнаас нь их өвдсөн. Тэгээд яг ингээд айгүй хүчтэй өвдөд эхлэнгүүт нь за би ер нь болохгүй болж байгаа юм болоо да бас тохируулга гэдгээ сайн яахгүй бас тэгэл за ер нь болохоо ойлжиндаа л гэж бодогдсон тухайн үедээ бол тэгээд гүйлгээд тэгээд нэлээ хэд хоногийн дараагаар энэ хүмүүс нөгөө нэгээд зүүмээр орохлоор чинь ард сүж өнөртлээ энэ төр гэж тэгдэг байхгүй. Тэгээд надад одоо ерөөсөө ард сүж өнөртөхгүй. Тэгээд саван бохин ч өнөртөхгүй ингэж бодогдоод хүлээгээд исэн байхгүй. Тэгсэн чинь яг цагаан сарын дараахан би хотод нэг хүүгэндээ яриад байжсэн чинь харин яг ард өнөртөөд тэгээд тэд нар өглөө гараа явцсан байсан. Би тэгээд нөгөө өрөөнүүдээр яваад өнөртөөд нөгөө вампирын очиж өнөртөөд шинэ арц байхгүй гайхаад коридорт очиод энэ айл антин коридорт энэ арц суугуулдаг юм болов гэд өнөртөөд байхгүй. Тэгээд ирээд буцаад ингээ бодон дээр суугаад ингээ байжсэн. Гинт яана энэ нөгөө миний хүсэж исэн хүн дээр яг арц ингээд тохируулга юм штэ гэд. Тийм юу гарч ирсэн. Тэгээд надад зөндөө тохируулганд ер нь ингээд цуул гараад байдаг юм билээ. Тэгээд зүүд их өөр болсон. Маш ийм өнгөлөг ийм зүүдтэй болсон. Надад бол нэлээд тохируулга гарсан. Тэгээд тэрвэр ингээд би өөрөө бас мэдрэмж авж байгаа байхгүй юу. За энэ өстө яг л надад эдгэрэл ингэж явагдчихлаа да гэдэг ингээд би матраагаар л энэ эдгэрлээ хөдлөгсөн. Зүйтэй. Мантра таны одоо хамгийн одоо гол зэвсэг болж таарсан байна шүү дээ, тийм ээ. Тэгсэн. Ерөөс хамгийн анх сонсоод би энэ жаргал багшийн мантраг энэ чинь охин надад нөгөө нэлээ олон арга байдаг гэж хэлсэн байхгүй юу? Ээж та юу ч бас энэ матраг сонсоод үзгээд тэгэл ерөөс хамгийн анх матраг сонсонготол надаас ингээд бүр нэг цаанаас ингээд нэг бүр баясал төрөөд бүр нэг ингээд нэг инээмсэглэл нүүрэнд ингэж төрж ирээд би идэх юм биш үү? Энийг л сонсоод байвал би идэх юм биш үү гэж бодогдсон байхгүй юу? Тэгэл надад одоо ингээд хичээлүүдээ нэлээ ингээд нөгөө нэг ойлгоод мэдээд ингээд энэ үед ингээд ирсэн хойно одоо ингээд бодоход бол энэ миний нөгөө далд ухамсарт энэ эдгэрнэ гэсэн код айгүй хурдан очисон юм байна гэж. Яагаад хурдан очисон гэхлээр би тэр матраг хамгийн анх сонсонгуудаа нэг мэдрэмж авч яана да нэг баясангүй сэтгэл төрж байна да тий. Тэр баясангүй сэтгэлийн тэр мэдрэмж дээрээс нь нэмээд миний итгэл үнэмшил тэгээд миний бодол эдгэрнэ гэж бодсон байхгүй юу. Тэгэхээр энэ далд ухамсар чинь ингээд ийм мэдрэмжтэй дээрээс нь итгэл үнэмшилтэй ийм бодол байх юм бол далд ухамсарт маш хурдан очдөг юм байна. Надад эдгэрнэ гэсэн итгэл ингэж төгссөн юм байна. Маш сайн байна тийм ээ. Тэгэл таны онлайны ментор чинь хэм байлаа? Бид нар ч одоо онлайн хөтөлбөрийн нэг ментор гэж үнэтэй байгаа. Таны сардаа нэгээс нэг 2 удаа онлайн гацуулсан шүү тийм ээ. Тэгэхээр ариу эрдэн ментор байсан. Тэгээд ариу эрдэн ментортэй олзондоо ярьдаг байсан. Тэгээ ярьдаг байсан. Блоко болохоор хамгийн анх би блок байдаг гэдгийг мэдэж аваад тэгээд би ингээд бодоод ерөөсөө надад нэг юм толгойд ингээд яг ороод ирсэн байхгүй юу гэхлээр би ерөөсөө нэг 60-61 хүрээл ингээд яхад болно доо гэж бодож явдаг байсан байхгүй юу. Яагаад тэгж боддог болсон гэхлээр энэ 2017 онд манай хань маань өвд болоод тэгээд би сумын төв дээрээ ингээд гэртээ энэ ганцаараа байдаг байсан. Хүүхдүүд яг тухайдаа айл болоод явцгаацсан. Тэгэл одоо нэг ажилдаа явж явахдаа одоо замдаа бодож байна. Хайрж явахдаа бас замдаа за би нэг 60-61 хүртэл болно доо. Тэр үед чи би нэг 52-тай л байсан юм уу да. 53-тай байсан юм уу. Тэгэл одоо нэг 6-7 жил гэдэг чи хаач байсан. Ер нь тэгэл нэг 60-61 хүртэл болно. Нилээ хугацаа байна ухааны бодоод байхгүй юу гэж. Яаж одоо би тэр тэгж тооцоо бодоогүй байхгүй юу. Тэгж тооцоолоогүй. Ерөөсөө миний толгойд нэг өдөр л гэв гэнтлээ
тийм бодол ороод ирсэн ингээд 60 61 хүргэлгээд ингээ кодлцсон билээ. Кодлцсон тий. Тэгэнгүүтээ би өөрийгөө кодлцсон юм байна. Яг нөгөө хээ насаараа 61-тэй болоод надад юм болж байгаа байхгүй юу? 62-тэй ч болоод байна. Тэгэл за би энэ кодлцсон юм байна гэдэг. Тэгээд одоо энэ кодаа гаргах хэрэгтэй юм байна гэдэг. Энийгээ яагаад. Тэгээ нэг зүүмээр энэ жаргаа багш орж ирээд ингээд би багшаас асуусан байхгүй юу? Багшаа би ийм кодлцсон. Тэгээд энэ бодлоороо одоо кодоо олж болох уу? Тэгээ бодлоороо бас кодоо ингэж хувиргаж болох уу гэсэн чи болно гэсэн байхгүй. Тэгээд ийм нэг код байсан надаа. Тий. Тэгээд нөгөө нэг юу ангаахын юугаар шалтгаанаараа бол нөгөө өндгөвчөнд уйланхай байсан, кста байсан. Тэр нь томорсоор хагаад удаан жилдээ ингээд нөгөө тоохгүй явж байгаа. Өөрөө ч анзаарахгүй өвдөлт өгөхгүй зөөргүй. Тэгээд дээр нь энэ нь одоо өндгөвчний хавдар болсон. Тэгээ ангаахын талаасаа бол тийм нөгөө бидний одоо талаас бол би өөрийгөө тэгээ кодлцсон яг насан дээр очиж тэгж байгаа. Тэгээд зүйтэй. Ер нь бол тиймэр кодтай байсан. Тийм байна тий. Тэгэхээр бидний хөтөлбөрийн одоо гол агуулга бол өвчин үүсгэхэд нэг юм сэтгэл зүйн шалтгаан байгаа гэдэг зүйлийг бид нэр ярьдаг тийм ээ. Тэр хөтөлбөрөөсөө бид тэр өвчнийг үүсгэсэн байж болох сэтгэл зүйн шалтгаанаа өөрөө хичээлээ сонсож байгаад за менторийн одоо заавар чиглүүлгээс ч юм орж жагаад тэрийг олж арилгаснаар сэтгэл эдгэрснээр дараа нь би идэгрээд байгаа шүү дээ тийм ээ. Ийм зүйтэй явж байгаа. За тэгээд сүүлд санахад та маань ингээд би бүр ингээд баталгаатай бүр эцсийн ингээд шинжилгээ ингээд авсан. Тэгээд ингээд яаж ингээд та нэг лайв бичлэг үлүүнийг таны бэстэж явж байсан шүү. Тэр чинь хизээ болоод ягаад тийм бичлэг хийхээр бол ямар шинжилгээ хизээ хийгсэн гэсэн үг вэ? Ингэсэн байхгүй юу? Ямар үр дүн гарцсан байсан бэ тэгэхээр чинь. Би одоо нэг хамгийн гайхалтай юм ийг хийлээ. Тий. Ингээ 3 сард миний 6 дахь юм болж байгаа юм. За. За тэгээ 6 дахь юмд ороо. Тэгээд хиймд орохын өмнө би эмчээс асууж байсан. Эмч би ер нь жоохон ядраад байна гэж. Тэгсэн чинь тэгээд би нөгөө нэг хүнд нэг өөрийн мэдрэмж нэг бодол байна да нэг. Тэгээд би хэрвээ 7 8 дахь хиймдээ орох юм бол хэвтэрт орчиж магадгүй юм байна. Над тийм мэдрэмж төрөөд би өөрөө цаагаараа ядраад хүн харахад бол гайгүй юм шиг мөртлөө юм байсан байхгүй юу. Тэгээд эмчтэй хэлсэн чи эмч таны эмч нь бол ярихтэй. Та бол ийм сүлийн шатанд байгаа хүн. Тэгээд одоо энэ тархалт чинь бол бас төдийлэн сайн юу яагаагүй, хомигдаагүй. Яг багс хэрэг багсан. Тэгээд таны шинжилгээний томографи хариуг харж иж л болно. Тэрнээсээ би таныг одоо 6 удаа хиймд орчлоо хяналтанд яг орж болно гэхгүй. Шинжилгээг чинь л харна. Танд яг хүчтэй эмчилгээ хийж байгаа. Бай эмчилгээ хавсарч байгаа. Тий, хавсарч байгаа юм юунууд бол одоо хүчтэй юм хийж байгаа. Гэхдээ л хариуг нь харна гэдэг. Тэгээд би ч одоо хариу минь гайгүй гараасаа гэж залбирал ингээд. Тэгээ 3 сард нөгөө хариугаа аваад ингээд эмчдэрээ ороод үзүүлсэн чинь эмч таны томограф баг зэрэг юу яасан байна. Тархалт чинь баг зэрэг багассан байна гэд. Тэгтээ бас нэг газар нэг юм байна гэдэг ингэсэн байхгүй юу. За. Тэгээд одоо тэрийг нь юу вэ гэж би асуусангүй л дээ. Ерөөсөө би миний толгойд би нэг юундаа л орчихсон. Хяналтанд л орчихсон. Тэгээд хиймэл хийлгмээргүй байна. Би яагаад тэгж бодоодсэн гэхээр хийм хийлгэхээр би ядраадсан байхгүй юу. Хэвтэрт орчиж болохгүй гэж бодогдоод. Тэгэл эмч за яг та ингээд өөрөө хүсэж байгаа бол одоо энэ хийм тариагаа болоод хяналтанд авъя. Тэгвэл энэ хиймийн оронд нэг эм бичиж өгөн тэрийг өдөр бүрхэн 2-оор ингээд 3 сар уугаад та 6 сард ирэхдээ одоо энэ өгсөн шинжилгээнүүд томографи юм өгөөд ингээд ирнэ шүү. Энэ имийг харин тасаж болохгүй уун шүү. Химээ зогсоогоод оронд нь юм ямар. Та бол өөрөө химээ зогсоох хүсэлт өөрөө тавьсан байж тийм ээ. Тий, би бол химээ зогсоё гэдэг хүсэлтэд өгсөн байхгүй юу. Би хэвтэрт орчих гээд санагдаад ерөөс би 7 8 дахь яасан бол би хэвтэрт орно. Ер нь бол надад аюу тийч солидоо үсээд ингээд ядаргуу болоодсэн байхгүй. Тэгэл одоо тэгээд ингээд 3 сараас хойш нөгөө хяналтанд ороод за юм байхгүй, тариа байхгүй. Нөгөө ийм хоруулсан шүү дээ. Нөгөө ийм чи тасарчсан олдоогүй. Тий, олдоогүй байхгүй юу. Тэгээд одоо хүүхдүүдтэй чи хэлээ за яах миний хүүхдүүд одоо тасарчсан юм чи хаанаас олно гэхүү одоо. Тэгээд тухайн үедээ би бас актер тэрнтэй юу яагаагүй л дээ. Яг энэ жаргал хөшөө хичээлд явах чи бас нэг өөрийн сэтгэл зүгөө удирддаг тийм ээ. Юмд бас нэг жоохон уужуу тайвуу бодох ч юм хямрахгүй нэг юм болж энэ тийм болдог байхгүй юу. Тайваа амгалан болдог. Тэгээд одоо нэгтэй олдохгүй тасарчсан
экземийг хаанаас болохын тийм ээ. Тэгээ хүүхдүүдэд хэлэл тэгээд одоо тэр нь би нэг яг тэр шаналаагүй. Хэрвээ сургалтанд яваг байсан бол би амар шаналх байсан. Одоо эмээ олсонгүй би одоо яана нөгөө эмчдэрээ буцаад орох ихлээр чи одоо тоглоом юм уу гэд намайг цагна шүү дээ. Нэг болохоор орё гэд нэг болохоор гарыг гэд хаашаа гэд тий. Тэгэл одоо надад болохоор нөгөө нэг тэр эм олдоогүй гэж айхгүй байгаа шалтгаан нь юу гэхлээр би ерөөсөө эндээ итгэцэн жаргаа өчөжл би угаасаа эдгэрнэ. Энэ яг хөө төр зургийн өвдөлт юм завир бол байгаад байна. Тэгтээ алстан бол би хитэн хизээ мэдгүй ямар ч л байсан би итгэнэ. Энэ нөгөө нэг 1000% давуутай байсан болохоор баг зэргийн өвдөлт завир баг зэргийн одоо тэр олдоогүй энэ бол би ингээ хайж байгаа байхгүй юу? Ерөөсөө олдохгүй юм хаанаас авах юм тий. Тэгээд ерөөсөө энэндээ би харин чиг бүр эрчимтэй орсон. За нэг талдаа бүр яасан бэ? Тэгээ одоо нөгөө багтаагаад өгсөн ба шүү дээ. Тий бүгдийг хэрглэж байгаа байхгүй юу? Тэгтээ би бичтгэл байсан. Өдөр бүхэн 108 удаа би эрүүл боллоо гэж бичдэг. 108 бичгтээ 108 удаа хэлдэг. За тэгээд өглөө бүхэн өргөлөө өргөхдөө одоо ингээд харсан даасан тэнгэр бурхтууд минь тийм ээ алтан нар минь одоо ингээд бүгдийг одоо хэлж өөрийгөө даатгаж ингэж өөргөн тэгээд нэг би нэг юм юунд нөгөө нэг өөрийгөө хуургахтаа би ерөөсө цоошин хүн боллоо. Би өмнөх мөнх тогтох бишээ гэж кодлсон байхгүй юу? Тий. Тэгэж кодлоод тэгээ би нөгөө нэг өргөлөө өргөхдөө нөгөө шинэ мөнх тогтох одоо би өргөж гинэ. Би цоо шинээр төрсөн намайг цоо шин мөнх тогтох намайг хүлээж авсанд би талархаж гинэ. Дандаа талархлаа шинээр төрсэн намайг хүлээж авсан талархлаа бүх юм тэгдэг тийм бодлоор ингэж талархлаа хэлдэг юм байсан байхгүй юу. Тэгээд нөгөө хувиргалтай хийхдээ ч гэсэн одоо нөгөө анхны хиймээр миний ус сунсан байхгүй юу. Ерөөс ингээд шууд ундг юм байлээ. Нэг л өглөө босоод хоёрт яг л халдсан юу гэл байсан. Одоо ингээд сайхан тэгээд өсөө хусуулахдаа би одоо ингээд бөөнөөрөө унж байгаа юм чи хусгаас өөр аргагүй болж байгаа байхгүй юу. Тэрийг чи харахад хүн хямран штэ. Өглөө босоход бөө ус сунсан байхад хямран штэ. Тэгээд хямрахгүй тулд нөгөө өсөө хусж байгаа байхгүй юу. Тэгээд тусуулахдаа би нөгөө нэг өсчин залууга нөгөө гэртээ авчираад хилээд за их чинь ингээд өөрийгөө бүр цоошин хүн болж байгаа гэж бодож байгаа маа. Тэгэхээр миний дүү ихчийнхээ өсөг хусахдаа за та цоошин хүн боллоо шүү гэж шинээр төрлөө шүү гэж надад тэгж хэлээрээ. Би дотроо бас тэгж бодож байгаа хэлээ. Ерөөл үлж штэ та. Тий. Ингэж өөрийнхөө дүрийг өөрчилж хувиргаж байгаа байхгүй юу? Бас нэг талдаа. Дэх үеийн хүмүүс чинь нэг болохгүй байгаа хүмүүсээ одоо нэг сахал тавь, сахалтаа бол сахлаа ав, үсээ ав, хосуул. Эсвэл үсээ оргуулж юм ингэж дүр төрхийг өөрчилдөг гэсэн шүү дээ. Тэгэхээр тийм одоо дом хийж үсээ авахулж байгаа байхгүй юу? Шинэ хүн боллоо гэж. Би одоо бүхэл юм дандаа шинэ хүн боллоо л гэж ингэж хувиргасан. Тэгээ тэрэндээ ч өөрөө ингэж итгээд. За тэгээ явж хагаад юу яасан бэлээ? 6 сар жинлэг өгсөн гэдэг бол. Тий. Одоо нэг 3 сар бол химээ бол хийсэн. Им уу гэсэн чинь им байхгүй болсон. Тэгээд хичээлдээ бүрэн зарцуулсан. Тий. Тэгээд бүх аргаа хэрэглээд тэгээд 6 сард томограф өгсөн чинь нөгөө миний хэвлээ чинь нэлээд хөдөө тархалтай гэжсэн байхгүй юу? Нөгөө хоньны нөгөө цуврсан булчир хаанууд шиг тэр нь бүгдээрээ ингээд цуураа тархаад ингээд дамжчихсан. Чацар хаанууд нь дамжаад тархаад тэгээд тэр нь дундаа хомигдож ингээд шамбаарлаж наалдангуудаа ингээд бөмбөг шиг бөөрөнгө болцсон. Тийм байсан байхгүй юу? Тэгээд одоо тэгсэн чинь тэр нь цэцгэрхэн 6 сард ерөөсөө бүр гинц дотор цэвэрхэн юу ч байхгүй гараад. Яасан сайхан. Гайхалтай хамгийн гайхамшигтай тэр эм уугаагүй, тариа хийлгээгүй. Би өөрөө ингээд гарыгээд ингээд хяналтанд гарцсан. Тэгсэн чинь тийм юм болж байгаа байхгүй. Өөрөө ч бүр өстой нэрээ ингээд гайхаад бүр сайхан мэдээс хал. Тийм юм байдгаа нэрээ өстой нэрээ. Гэт ингээд тэгээд за би одоо 9 сард дахиад тэр чинь өгнө штэ. 9 сард одоо шинжилгээ би томог 3 сарын дараа дахиад өгтөл яста баталгаажуулж харантаа гэл тэгээд 6 сараас 9 сарын хооронд чи би бүр улам нөгөө нэг яста бүр ингээд тий тэр чи бүр ингээд итгэлэгч гайхамшигтай байгаа байхгүй. Миний хувьд бол гайхамшиг байхгүй юу. Тий тэгэл 9 сард өгсөн чинь яг 6 сард адилхан цэвэрхэн асуудал байхгүй. Тий.
Тэгэл одоо өнгөрсөн 9 сар ч үгүй тий одоо сая энэ 9 сар. Тэгэл би чинь за ёстой ийм ёстой гайхамшиг байдаг юм байна. Би энэ жаргаа уушхаа энэ одоо 10 аргыг ингээ хэрэглээд нэг тархалтай байхад нь хамаг юм химээ зогсоож байгаад ингээ идэгчж байгаа юм чинь тийм ээ. Энэ хүмүүсүүдэд би нэрээ энийг хүргэе гэж бодож явсан байхгүй юу. Би 9 сард гарангуут л ер нь минийх ингээ цэвэрхэн гарангуут нь би ер нь энийг л хүмүүст мэдээлж хүргэхийсэн гэсэн ийм бодол яваадсан байхгүй юу. Тэгэл одоо 9 сард гэж хүмүүст ингэж пэсээр хэлээд ийм байдгийн байна гэдгийг мэдээлэл ярьсан. За одоо яг ийм болж байгаа шүү дээ бид нартай чинь. За нэг өвчин ирнэ гэдэг чинь өөрөө цаана нэг хэлэмж байгаад байгаа. Бид нар энэ хөтөлбөрт ороод ингээ гайхалтайгаар үнэхээр үр дүн гаргаад идэгч байгаа үед идэгчлээ. Одоо тэгвэл бид нар идэгчээд яах юм гэдэг амьдрал дээр асуудал гарч ирдэг шүү дээ. Тэгэхээр та энэ идэгчээд тэгвэл одоо яаж амьдрах хэвтэй ингэ таны зорилго би бас явж байгаа юм. Үгүй энэ нэг сайн юм аа. Тэгээд нэрээ би ч одоо ганцхан зорилготой энд орсон байхгүй юу? Ерөөсөө л эдгэрнэ. За эдгэрвэл тэгэл болоо. Гэт. Гэхдээ тэгсэн чинь хүн чинь цаашгаа ахаад идэв юм байна. Тэ? Би ч тэгээд ингээд нөгөө нэг цоо шин хүн боллоо гэдээ өөрийгөө ингээд шинээр төрүүлсэн шүү дээ. Одоо сэтгэл энэ 70 ухамсар дотор шинэ мөнгө гарцсан байгаа шүү дээ. Тэгсэн чинь эдгэрээд ирсэн чинь өөр зорилгууд гарч ирээд өөр юм бодогдол ерөөсөө. Үгүй тэгэл одоо би энэ одоо эдгэрсэн энэ өөрт одоо нэг туршлага юм бас байна. Энэ нэг дотор юм байгаад байна шүү дээ тий. Энийг бас гаргаж хүмүүст хэлхийсэн гэдэг. Тий. Тэгээ одоо нэг онлайн сургалт ингээд эхлүүлсэн явж байгаа. Тэгээд энд маань бас хүмүүс одоо их сайхан ингэж орж ирээд тэгээд сэтгэл бас ханамж ингээд хүмүүс байна уу гэдэг ингээд болохоор бас их сайхан хүлээж авч байна. Ханамжтай байна. Тэгээд энд нь одоо үнэхээр яг би эдгэрсэн тэр л одоо юмнуудаа хүмүүст одоо хэлж байгаа байхгүй юу? Тий. Тэгээд энэ жаргаа уушах энэ одоо аргуудыг хэлж гин ингээд тий энэ л аргаар л одоо би эдгэрсэн юм чинь тий. Тэгээд ингээд зорилго маань бас өөр болоод юу одоо нөгөө өмнө мөнгө тогтхол тийм онлайн юм мэдэхгүй шүү дээ. Юу хичээл сургууль онлайн сургалт тий. Тэгсэн чи одоо нөгөө шинэ хүн болсон чи бүр ийм юм руу орж ирээд ингээд тий. Тэгээ манай мөнгө тогтохч мөн өнөөдөр ингээд ирээд одоо өргөн дээр нэрээд сая ингээд зорилго юмудаа ярьж ялаа. Тэгээ би төхөн эдгэрлийн өргөө маань ингээд сайхан бий болцсон байж байгаа. Энэ эдгэрлийн өргөө болвол дөнгөж эхлэл бид нар 21 8-ыг за ингээд томоохон дүүргүүдтэй ч юм уу эдгэрлийн өргөө маань байгуулах юм зорилготой байгаа. Тийм учраас таныг та чинь Багнуурт байгаад байгаа шүү дээ. Тэгээд Багнууртаас тэр хүмүүс Багнуурынхандаа бас энэ өөрийнхөө олж мэдсэн энэ амжилт бүтээлээ ингээд тийм ээ ололтоо өөрөө дийсэн энэ чадвар тийм ээ энэ туршлагаас хүмүүс хуваалцах га тэгээд өглөг сайхан өгж явж байгаа. Тийм учраас Багнууртаа бас эдгэрлийн өргөө байгуулах талаар бодорой гэдээ бас ингээд дараагийн чиглэл бас тантай ирээд өнөөдөр ингээд ярилцлаа шүү дээ. Баярлалаа. Тийм тэгэхээр одоо манай Багнуурчууд таны одоо ингээд амьдарж байгаа орж сууж байгаа газрын хүмүүс бас зөндөө ингээд харах бах. За тодорхой хэмжээний хүмүүс маань одоо ингээд энэ зүйлийг нь дэмжиж бид нэр одоо эдгэрлийн өргөөхнөөс Багнуурт очиод бас ивент энэ төр хийж болох юм. Одоо энэ хөтөлбөрийн талаар агуулгыг нь хийгээд тийм ээ одоо тэр соёлын төв юу гэдгийг тэр том газар цуглуулж байгаад тэгээд одоо танхимаар эдгэрлийн өргөө маань байгуулаад танхимаар энэ хөтөлбөрийг явуулах боломж олцоо юу байна тэрийг та маань судлаарай гэж танд бас нэг юм чиглэл өгсөн. Тэгээ та маань тэрийг бас ингээ хөдөлтөөд ингээд бас цаашдынхаа нэг эдгэрчээд цаашдаа яаж амьдрах ёстой гэдэг замналаа бас илүү сайхан өнгөлөж, дэврүүлж, цэцгэлүүлээрэ гэж бас ингээд бодож өсч хэлж байгаамаа. За энэ Батсайхан захирлынхаа энэ одоо хүсэлт энэ саналыг үнэхээр талархалтайгаар хүлээж авч байна. Тий. За Багнуур дүүрэг маань бол одоо хүн ам бас харьцангуй их тийм ээ. 40,000 орчим одоо хүн амтай. Тэгээд бас тойргийн сумдууд байна. Мөнгөмөрт, Баян дэлгэр, Цэнхэр, Мандал, за тэгээ манай Төв аймгийн Урагшах одоо Архуст энэ Баян жаргал ингээд тийм ээ. Хинтэн жаргал таа ингээд энэ тойргийн сумдууд их байна бас. Тийм ээ. Тэгээд яг замд нь байж идэг. Тийм болохоор тэгээд энэ одоо ийм сайхан буянтай энэ одоо эдгэрлийн өргөнд одоо хэдэн мянгараад ингээд хүмүүсүүд одоо онлайнаар явж гин тийм ээ. Энэ одоо өдрийн танхимаар явж гин. Тэгээд энэ бүхэнд одоо жаргаа өгшөг одоо мэдгүй хүн алгадаа. Тэгэхээр Багнуурт бол одоо бүрэн боломжтой гэж бодож байна тий.
тэгээд энэ хүмүүсийн одоо сэтгэл санаа, сэтгэл зүйн асуудал, биеийн эрүүл мэндийн асуудал тийм ээ. Энэ ч одоо ерөөсөө айл гэрийн одоо айл гэрт одоо амгалан тайван байх тийм ээ. Сэтгэл зүйн асуудалтай бол тэрийгэ засчих. Эрүүл мэндийн асуудалтай бол энэ эрүүл мэндийнхээ асуудлыг сайхан тэгшлээ явуучих тийм ээ. Эрүүлжээ явуучих, эрүүлж их энэ одоо олон талын юм ач тустай ийм одоо эдгэрлийн өргөний салбарыг энэ Багнууртын байгуулах юм бас санал тавьж байгаа танд үнэхээр одоо та бүхэндээ бүгдд нь энэ хамт олонд талархаж байна. Талархалтайгаар хүлээж авч байна. Тий. За баярлалаа. Тэгээд манай эдгэрлийн өргөний маань зорилго бол 1 сая гэр бүлд энэ одоо жаргай багшийн маань боловсруулсан үнэхээр одоо агуу хөтөлбөр хичээл байгаа. Энэ зүйл бол үндсэндээ хүнийг зүрх сэтгэлийн боловсрол олгоод байгаа бид нар тийм ээ. Далд ухамсарын боловсрол, жамын боловсрол гэдэг маш чухал энэ 3 тулгуурын боловсролыг бид нар энэ хөтөлбөрөөс олж авч мэддэг. Энэ зүйлийг Монгол улсынхаа 1 сая гэр бүлд хүргье, түгээе гэдэг ийм том зорилго байгаа учраас одоо тун удахгүй ингээд заа магадгүй Багнуур тэгээд дараа нь одоо хаашин цаашаа хинтийгээд ингээд газруудаас маань бүгд одоо аймагуд маань эдгэрлийн өргөө маань босхыг одоо еврооч хоёул өнөөдрийнхээ уулзалтыг дүүргье. За хүрэлцээсэн танд баярлалаа. Таны цаашдын одоо өөрийнхөө бие сэтгэл тосгосон гэрэл гэгээгээ улам олон хүмүүнд түгэж дэлгэрүүлэхийг хүсэн өрөөё танда. За талархлаа. За баярлалаа.